загас өрж идэнэ гээд бүрнгээс гарахтаа маасл авсаахгүй. Зөвхөн загсан зөрөөсөн тий. Зөвхөн загсан зөрүүлж маасл аваад тэгээд тийчгтээ нөгөө маасла илээгүүл яваад. Одоо хоёрын юм тэгэл хамтчгүй хамтчгүй даа. Хангаан хишиг бас энэ хөвсглийн оолсны эзэн бус авдгүй бидэндээс хишгэ хайрлаа хөрхи. Бид нэр ингэж их масласан уу? Тий, стор масласан даа. Я. Баалж юм биш үү? Энэ. Гэж яах. Гадна татах уу? Тий, гадна татах зайсан. Энэ дэр бол бас нэг бодлого зүйл сайн. Я одоо энэ дэс чинь нөгөө jump charge дэх. Гоп. Яг шарахад манайхан бол өөрөлдөө давстаад байдаг шүү дээ. Бидний ерөөсөө хөтөлсөн голын ихний энэ давс бол одоо энэ хажуудын сонгон бол бүр ингээд уг хараад өчтэй. Сонгон бол бүр ингээд шатаад бүр байхгүйсэн л юм. Гол амт нь одоо энэ сонгоноос олдох байхгүй даа. Одоо ингээд тагч. Болтгогийн шарсан загас. За далаа эхлээд амсаад бигдлээ шууд өмнө нь хэлнэ шүү дээ. Мохоо сайхан бусаахан. Ясууж магтах шүү. За. Зээх хавлаг байхгүй даа. Гараалч. Үнхээр гоё очээ. Үчтэй загсан баг. Асарга. Үстэй амтах. Ингэ заашаа би гятад энэ юу асуулаа. Гятадтай. Юу зааш өрөөл юу шараад ус 5 минут дотор л тавглаад аваад. Мангар хурд. Гэдэг газ билээд өгдөө шүү дээ. Тэн дээр зүгээр батлаад бай. Акурмаас загас гаргаад ашин ингээл хуурал эхэлж идэв. Тэгэл ашин хууж уусан дөрөв олоодаа гэхэд л шараад аваад. Өглөөр нь одоо саяны шиг дээр амар халуун усан тийм. За энэ бол толгой сүлний шүл. Одоо унтах гэж байгаа учраас бид нэр ятаргаа тайлнаа. За өнөөдрийн аялал бас л сайхан аялал боллоо. Хүнд хэцүү. Зам бол бас хатуу байлаа. Надад ч хатуу байсан юм л дээ. Моринд бас их халтай зам байлаа. Бид нэр хойшоо Монгол сарын даваа өгсөн гэж яриад дахиад нэг 5 хоногийн аялал төлөвлөсөн боловч сая бас Хилийн Цэставынхаа ахлагч Батболтой ярьж байгаа бид нэр боллоо л доо. Яг тэр яг одоо ч гадаа бороо ороод ингээл шуугалтай. Ус амар байна. Зам амар байна. Намаг бол дэндүү нөгөө тайг гэдэг чинь ерөөсөн усан дээр байдаг. Дээрээс нь морины хөл гიშх болгонд ингээд живж ороод мор ингээд талдаа ортлоо. За энэ хин нэг жоохон шавар таарахаар юу ачаа. Нөгөө морьчл улдд юм өөрхөн нөгөө шаварлаа хөлн зоогдож ороод чулуу гიშгээд миний унж байгаа морь бас нэлээ улдчихсан. Улдна гэдэг нь нөгөө туурааныхын доотлол нь илэгдэж чулуунуудад хайрганд илэгдэж дуусаад энэ баг махандаа орд юм яа тий. Тэгээ туурааныхын доотлол нэмгэрцсэн учраас хатуу чулуун дээр гიშж чадахгүй. Тэгээ шавар намгаас их халдаж чинь цаашаа гიშгэд хэцүү болж. Тэгээ бид нар ч бас техник гээд майхан сав хувцас сунар гээд ингээд ачаа хоол хүнсгээд илэнтэй явж байгаа учраас ачаагаа орхиод явна хэрэг хэцүү, цуг явна хэрэг хэцүү. Ингээд ямарсан Монгол сарын даваа орж ирсэн хөстэй уг нь Хилийн Цэставаас яриад дарналтаа яриад бүх асуудал болгож нааш ирсэн. Тэгээ ирсэн боловч өнөөдөр бид сая ярилцж байгаа Монгол сарын даваа орохгүй шийдлээ.
За дараа 9 сарын 20-доор 10 сарын ихэр ч юм уу одоо энэ шавар ус гайгүй болно. Тэгэхээр явъя гэж ярьж байна. Ойрд бол онцгой гойд их бороотой. Юусе энэ хэвд бол өдөр болгон өдөр биш ээ. Бүр өдрөөр биш юм. Цаг бороо татраал цаг ороод, цаг бороо татраал цаг ороод гэл. Зам бол битүү намар шавар ус байж ихээр хүнд хэцүү байгаа учраас энэ удаад бид нар болоод эндээс арай жоохон гайгүй болов өстөд зүүн тайгаас доош уруудаад баруун тайг бол бас айхтар устай маа тий. Баруун тайг бол айхтар устай намаг шавар ихтэй учраас эндээс зүүн тайгаас бид нар доошоо уруудаад шаргын голын гармаар гараад хордол сардгийн нур руу орох гэж байна. За хордол сардгийн нур бол эндээс харахад айхтар цастай байгаа. Тийшээ ямар ч гэсэн явъя. Цас бол дүүрч ус байхгүй бол ядаж нэг ус байхгүй бол гэдэг бодолтой л яваад байна л да. Тэнгис голын наадлын энэ төр хийц өндөрдөгдөө гахад гэсэн үнэнхээр гоё үзэсгэлэнтэй байгаа л да. Тэн дээр гараад зүрх омгшоо сэтгэл дүүрээд л энэ миний Монгол ийм сайхан орн шүү дээ. Энэ улс эх орноо бид нар омгшихгүй яах юм бэ? Энэ улс эх орныг хайрлахгүй яах юм бэ? Энийг улс орны төлөө зүтгэхгүй яах юм бэ? Зүрстэл маань амьлахгүй яах юм бэ гэсэн юм омгшил төрсөн сайхан өдөр байлаа. Хоёрдугаарт бие хэрүүлж чинь. Үнэхээр гоё бие хэрүүлж яадаг. Морин дээр эхний 3 хоног бүксний арьс хуурж унаад, холгогдоод, бандаж цоороод би маргааш өглөө танахт бандажаа гаргаж үзүүлнэ. Бандаж цоороод миний бандаж цоорсон чинь маргааш нь 70 ахын бандаж цоороод ингээд хоёулаа цоорхоо бандажтай бандажаас солиод ингээд хоёулаа явлаа. Бандажаа цоортл явуулсан. 70 ярьж илээ шүү дээ. Эхнэрдээ очиод бандажаа цоортл явуулаа гэж үзүүлнэ би энийг хадгална гэдэг. Тэгээ би бандажаа хайжлуу хадгаллаа яалаа. Тэгээд явж байгаа. Дараа нь ингээд одоо бол морин дээр ингээд 13 хоног явчихаар чинь сүлд ингээд бийж ягсаад тий их сайхан чангараад одоо би суурин дээр гар дээр нэг 30 сүнэхэд бэлэн болцсон. Тэгээ бийж чангарцсан. Бүхс өвдгөө болцсон. Тэр дундуур чи мориноос унж хавиргаа гэвэл хавирга бол жоохон асуудалтай одоо л хэвэр яваалаа. За тэгээд гар хуруугаа шалбарлаа. За гар маань одоо идэхвэлгүүд ингээл амар том шалбархад шов татуулаа арьс махтаа уулаа ийдсэн. Явлаа. За дээрэс нь бүхсэн дээр хатиг гарч үзлээ. Энэ 70 ахны нэг сүрхий гавар хадгалж явсан тэрийгээ өгсөн хатигын томрлоггүйгээр нэг аваад эндээ идгээд юм боллоо. Ингээд янз бүрийн асуудалтай л явлаа. Тэгээд ядарч байгаа болооч үнэхээр гоё байна. Өнөөдөр хөлийн зэрэг гэдэг хүний хариуцлага, үүрэг, ухамсар хийж идэх хоолын харуулгын байрын үсэндээ бас би бахалдаас төрлөө. Тэгээд өнөөдрийн аялал үнэхээр сайхан аялал болоо. Даан чи уул даваагаар давж явах тэр хөвдөн дундуур тэр намагч биш юм даа. Тэр уулын орж битүү ус байд юм байна. Тэгээ хөвдөр хучаастай морь гიშгэл пүлх доор нь ус дуурал хад дуурдаг тий. Хадан дээр нэг ойролцоогоор 10-20 орчим сантиметрийн зөөлөг хөвд үүсчихсэн. Тэр хөвдөн дээр ингээд бамбалцч ингээд явд юм байна. Тэр бол үнэхээр надад ч тэр одоо манайханч тэр бид нар ч нөгөө морь унчхүүдээ гэж айсараа бүх үе чангалаад нурууны булчингаа чангалаад нуруу тасах гэж явсараад тэнгис гол дээр очсон. Сайхан байгаль үзсэн, азралтаас сайхан хилчин цэргэрийн хоолой гэдэг азралт явсан. Өнөөдөр аялал тиймэрхүү байлаа. Бороо амар орж байна. Үнэхээр шөнөөс хойш шүн нүлээс бороо орж ирсэн. Бороо ороод тусаал тогтог гэсэн манай хоёр зурлаач маамын өгнө хоёрын хөлдөөрөл тусаал дугаараалах шиг байсан. Мишиг нам нарсан баха. Эндээс ингээд хаацсан болохоор харин араасаа салхилахгүй. Тэгэхгүй л араас л гэж алах юм л.
Сайхан онлоо гарт. Ороо орж иргэд одоо ямар явдаг дэлтэй шүү дээ. Явхаас яах. Зам хол зам явж байгаа учраас. Одоо цаг 10 болж байна. Бас л их цаг алдлаа унтаж. За одоо ачаасаар л 12 болно. Өнөөдөр хол зам явна. Ялцахгүй болохгүй нэ. За ингээд ямар ч тайр орцсон доонс уг нь бид нар чи өнөөдөр Монгол шарын даваарга баг өгсөж явах ёстойсэн. Тэгээ буцаад ирсэн. Одоо яах вэ? Дараагийн удаа болохоос. Тайрын орцсон доонс 2 дахь шинэ маань боллоо. Айлын буудлал гэхээр орсон буудлын голоод гэрт нь ороод ирсэн. Айлын эзэн гэртээ орж чадахгүй 2 хоног гадуур л тэнж юу. Тэгээ одоо яа хавирх хэвээр муу ховж чинь юу. Тэнгэр муухаараа тэгсэн юм яасан. Уг нь уржигдэр энэ бүр гайг болцсон ч. Өнөөдөр ч хавирх хэвээр ахын малах. Өглөө эрг хөрөөх болгонд тэгээд байсгээд ханих гэхээр ханих болно тэгээд амар хатч одоо яаж мөрөн дээр мордож явт юм. Халгаж ш. Халгаад одоо яах гээд. Явахаас. Оолсны эзэл бас авдгууд. Одоо дэгдээ цагаан хаад хийж. Жона. Айн зам юм. Зүйтэй. Амзам ихтэй. Өрөнд дүүшин сайхан. Явал болтугай. Гэтлгүй. Айн сайн сайхан явал шаарлаарай. Яа. За ингээс үгээр замын замдаас бид байна гэж үргэж ашиг уулстай газар явж бид нар ерөнхийдөө арх хөрөхгүй байгаа. Бас арх хэрэгэл савдаг байгаа юу мэдэхгүй учраас ямар тач дандаа замдаас үгээр үргэж явдаг. Таны даралт талаас авахгүй. Юу харуусаа. Энэ ард бас нийтлэн бас онцлог хэцүү юм л да. Ер нь энд ингээд өвдөж байгаа өвчин ингээд хүмүүсийн яриг сонсож байгаад зонхолж байгаа өвчин даралт гэсэн. Зүрх судасны өвчин байж байна. Тэгээд ер нь цаатангууд ингээд ихэнхийн сонсох ирчүүд нь бол дандаа цус хардаг. Талуутай хардаг. Энийг бол факт болдог тийм. Зүрхний дутагдал хаагдал болдог. Тэр нь өндөр уулын сэрэг хүмүүсд амьдарч байгаа энэ хүмүүс цагаагаар нөхцөл байдлаас тийм байдаг. Далайхтай бас 2 хоног даралт 2-3 хоног даралт ихтэй бас сонирн болж илээ. Даралтны юм өндөр уугаад банга уудад хармалаад явж байгаа. Цагаа унаад хариулаад цагаа маллаад энэ ууланда хизээ харван хизээ даралтан дээшгээ тулаад босгоо тэр хүртлэл явдаг. Тэгэл шууд харвдаг болдог. Тэгээ энд цаа малсан хэдэн хүүднэр үлддэг. Тэгээ бүгд ихнэргүй эмэгтэй хүн ихнэрийн асуудал өргөөр тулгарсан байна. Хүүсийн харьцаа хүчтэй алдагдсан байна. Дээрээс нь ирчүүдийн эмнэлэг түргэний асуудал бол өндөө байх юм. Энэ одоо энэ рүү жишээлбэл түргэн дуудад бол амарс нэмэр байхгүй. Ирэхгүй. Тэ түргэн өтрийрэхгүй. Мөр унж ирэхгүй юм чинь. Тэгэхээр түргэн дууддаг за хүний бие болохоогоо даралт өдөр харуулт өглөө гэхэд эмч ирэх гэж 1-2 өдөр болно. Тэгээ морьтой ирнэ. Дээрээс нь түргэний машин энэ рүү бол машин бол ерөөсө зүглэх гэсэн тийм ойлголт. Ямар ч хүчтэй мундаг машин бай, ямар ч том газар уснаа явах гэж байгаа. Машин ирнэ гэсэн ойлголт үнэхэр байхгүй. Тэгэхээр бол энэ рүү зүгээр морь арай хийж явж байгаа газар руу чинь түргэн тусламж, түргэн гэдэг үгийг хасчмаар юм уу? Тусламжийн үйлчлэгээ бүр огт байхгүй. Болчихж байгаа юм л да. Тэгэхээр энэ хүмүүс тэгэл эндэл тэгэл насэцтэй хизээ өөрөө хараад явна, хизээ болохоо тэр болтлоо ингээл явдаг. Ууг нь бол уус оргомол эрүүл агаар нь сайхан юм. Дааж тэгээд нөгөө эмчтэй зүйлэг шинжилгээ өгөхгүй учраас тэгээд дээр саатангууд арх хэрглэж байна. Арх залуучууд нь одоо мэдээж чинь ихнэр байхгүй уусууч тэгээд нэг арх олдоо ир хүн гэр хатаа уусууч очих бодлого байх одоо. Хойлоороо тийм ээ тэр чинь. Тэгээд арх хэрглэж байна. Ихнэр байхгүй гэрүүл энэ цөөтэй октоодноос сод руу явуулсан. Бас сонин тохиолдол дуулж илэн. Улаанбаатараас ихнэр аваад тайгад авчиж цаатан болгоцсон дуулж байна. Аймгаас аваад ирсэн дуулж илэн тий.
Ирчүүд чадлагаараа л ог нь хичээж л байгаа юм байна. Тэгээ энэ хүмүүсийн бас амьдралын онцлог байсан. Хэцүү юм. Үнэхээр одоо хүнд хэцүү гэж хэлхээс өөр арга байна. Гэхдээ бас Монголын бас нэг язгуур нэг соёлыг ингэж хадгалаад үлдээд гадны жуулчдын нүдийг учрлаад ингэ байж байгаад бас талархуу штэ. Тэгэхээр бас монголчуудын нэг соёл иргэншил болгож үлдээж хадгалж өөрсдөө айн биеийг тэр нь зориулж байгаа бас цаатангууд бас нэг сонир онцлог байд юм байна. Оо их хэцүү. Сайхан чанар зөндөө байна. Тус ч юм цагаан юм зайлал. Тэгээ эд чинь мөнгө төгрөг олддгүй чинь яг ингэ жуулч хийхгүй хаагтай хаах чинь мөнгө төгрөг олдохгүй болчтой. Урал будаа байх хэцүүдчихсэн үе бол их вэ гэж юм. Тэгээд одоо харин ерөнхийлөгчийн тэтгэмжээр нэг хэлбэрж ерхүүлж гарснаа дараа тэтгэмж өгснөөс хойш нэг урал будаа бол тасрахгүй болсон юм шиг. Урал будаа нь бол тасрахгүй тэгээд нэг амьдрал арай жоохон дэвшилж байгаа. Айлууднаас уцтай болж байна, зургттай болж байна гэдэг өөрчлөлт гарч ийн л да. За цаатангуудын амьдрал 90 тойронд юм байлаа. Одоо бид цаашаа аян зам мөрөх гэж байна. Та 8-га хийгээд дууссан. 8 хийсэн үү? Магаш 8-га хийгүү. Ямар 8 хийсэн? Өнөөдөр хэднийг олсон? 5,000-ыг олчихно. Яа монд. 5,000-ыг олсон хүүхэд. 5 ч хэрэг юм. 5,000-ыг олсон хүүхэд 10 ч хэрэг юм. Чи хэдийг олсон? Оо, тэгвэл 10 хэрэг татсан. Одоо баг 10 хүрч байгаа. Баярлалаа. Би 10. Өдөрт 10,000 төгрөг олчихсон чинь. Тэ. Болоо л явчих юм шиг. Жолчдуус тэгэхээр ингэ. Нойрноос болж хүүхдүүдийн хийж 8-ыг алчихлаа. Муу юм боллоо. За яг хаа. Наач яах вэ? Наач. Хоолойстой үнэндээ амар юм. Энэ яста амар хүчтэй болчихсон. Миний мөр уулдсан зайд бол чулуу гарах гэж тайлбар авчих.
Бороо ороод энэ уулын голоор хийж гарч юу. Амар хүчтэй гол юм тий. Хитэг болоод байгаа. Уулаар гарч хитэг болоод ирсэн. Аахгүй бүргүй юм. Тийм ээ. Чи дээрээсээ ширүүн бороо ороод явал өөрлөл энэс даалахаар хүн гарахааргүй болохоор юм биш үү? Тийм ээ. Утал оргоод хөлнөөс дэше гарч тийм жижигхэн голоор гахад даалах гэж байна. Тут сайхан. Тагандаа. Яа. Yo, mira yo. Баачаа. Би эдгээрээ ганц гой зураг цугаа гаргаж өмсөхгүй бороо орлоо да. За сайн явж гинөө. Танаас аварч юу. Тагаар та. Тааг үзэхэр явах юм шүү. Тааг үзэхэр явах юм шүү. Гадаад нь явж. Даст. За сайн явж гинөө. За аварч юу. Заст. Гадаад хүмүүс дагуулсан. Hello, how are you? Hello, good, how are you? Yeah, fine. Сайн явж байна. Энэ баатрах их онцлогтой юм. Бид нар бас их сайн хөтөж явж гарсан болтой. Ягаад гэхээр ерөөсөн тайх зөрсөн хүн болгон тэгээд энэ хатгалаас дэшгээ өгсөөл хажуугаар мортой зөрсөн хүн болгон баатрахыг танидаг. Тэгээд бүгдэнтэй найраа зогсож чинь явж үжигүй уул ус чиж байхгүй танихгүй мэдхгүй хүн чиж байхгүй. Энэ авис автуудын бүгдийг таньдаг өхөө баатрах. Их сайн хөтөж явж гарсан. Болтой юм аа. Тэгээд ажилдаа хариуцлагатайс байнгын морь шалгана. Тэгээд олон жирэм шалгана, жолоо шалгана. Яг ард зогсож байгаа урагш байгаа бүх хүмүүсээ харж явна. Тэгээд нэгнийг нь хажуугаар орж ирээд нэг юм засаал явна нэрсэ. Аюулгүй байдлыг болоод үнэхээр хариуцлагатай хангадаг. Босод ингээл хөтчнэрийг зөрж байгааг харахаар урд нь орцсон л тэгэл тууж явах юм. Баатрах бол яг ард нь орж байгаа тэгэл бүгдийг хариуцж явдаг. Бүхэл юмыг янзлна. Тэр ийм хариуцлагатай үнтэй ийм зэрлэг тайган замд явахгүй бол ихэвгүй газар. Тэгэхээр баатрахын түшиг нөмөр түшиг гэж өстой мондох их байд юм байна. За бид нар одоо энэ хогоргой харнуурын баруун талд хадиртын толгой өөрт ирсэн байна. Одоо тэр хогоргойн ганц уул тэр харагдаж байна. Одоо энэ харнуур одоо тэр харагдаж байна. Тэгээ одоо бид нар яайлал одоо эндээс Энэ хойтлын уулыг юу гэдэг вэ? энэ хойтлын уул энэ бол сүмбүү уул байна. Нөө тахилгатай сүм байрхан гэдэг чинь энэ том хайрхан уул. Тэр одоо тэр манан донд үзэгдэж байгаа тэр том хар уул болохоор морг гэдэг. Өсөл том уул. Моргаар гэдэг. Газар тайгийнхан бас намрдаа тараад буухаараа энэ л байдлаар нутгалдаг. Зүүн тайгийнхан. Одоо чи Нутгалдаг газар маань. Би одоо эндээс шууд малчны руугаа. Малчин. Тэ. Малчны дээр одоо застаwas одоо сая үүрэг өгсөн. Тэндээс манай миний хэлээ манад явах бүрэлдэхүүн одоо өдөөс хойш 4 өнгөрөөд очно гэсэн. Тэндээс ставын дарга орлогч нараас үүрэг аваад тэгээд одоо буцаад Монгол ширээнд аваа юм уу? Шаргын чиглэлд юм уу? Тэндээс одоо тэгээ мананы хуулбар үүрэг өгснээ дараа тодорхой бах. Тэгээд дахиад үүрэгт ажилдаа эргээд явах болж байна.
Тэгээд одоо энэ болдохынхаа энэ Монгол улсын хоймор цэг болсон хөвсгөл нутгийн энэ тайгад ирж энэ гоё аялал хийж ингэж Монголын ард түмэнд үзүүлж харуулах гэж ингэж яваа. Ажил үйлсэд нь цаашдынх нь бүх юмд амжилт хүсье. Тэгээд бид нар одоо сая хараахан Монгол сарын даваа гарах гээд явж байгаа. Тэгээд энэ байгаль цагуур, унаамор ингээд олон асуудлаас болоод ингээд энэ удаа ингээд буцаж ирлээ. Тэгээд би одоо буцаж явахдаа дарга нараасаа бас нэлээ айжээлээ. Хүрх ёстой газар нь хүргэсэнгүй яах бол гэж. Тэгээд одоо утас ширмсээр холбогдоод ярьсан чинь маш зөв алхам хийсэн байна. Хүн бүрэн бүтэн. Унаач техник хэрэгсэл гайгүй яваад буцаагаад аваад ирж байгаа бол зөв алхам хийсэн байна. Одоо та тэнтэсээ малчны дээр ирээд дараачийн үүргээрээ тодорхойлох тэнтэс. Тэгээд дүүн манаанда маш Монгол улсын төлөө зүтгэе. Би бас цэргийн хүн байсан бол бас зэглэх багт. Би ногоо авцад өгч байгаа шүү дээ. Монгол улсын төлөө зүтгэе. Нэрээ нэг хэлгээр сайхан байд юм байна. Монгол улсын төлөө зүтгэе гэдэг. Үг их те. Энд чи ээжи гэдэг үг хэлхийг сайхан байдаг шүү дээ. Тэ? Тэгэхээр бас Монгол улсын төлөө зүтгэе гэдэг үг сайхан үг байдаг. Тэгээд цуг явсан Монголда. Явж гэнэ. Явж гэнэ. За өнөөдөр бол манай хэд бол өөрсдөө хийдэг хоолыг хийж байгаа. Тоон дээр би ч тустай хоол иддэг. Тэгээд өнөөдрийн хоол сая хээрээс юу түүж ирсэн. Цагаан мөг. Жинхэнэ ориг Монгол цагаан мөг. Өнөөдрийн хоол болохоор цагаан мөгтэй. Цагаан мөгний шүл, сонгон, цагаан мөг. Тэгээд гурвалжин будаа. Тэгээ нэг шиг хумс саримс хийсэн. Тэгээ ингээ мөөгний шил хийж байгаа. Мөөгний шил. Янз бүр болгох. Би сая сонгон жоохон урамдын тос хийж байгаа. Тэгээд урамдын тосон дээр тосрууга сонгоноо хийгээ жоохон шаарж байгаа. Мөөгөөс жоохон шаардсан. Тэгээ сая жоохон өтрөөд ирэхээр нь шингэдэг дарам шиг санагдахаар нь дахиад нэг юм мөг цагаан мөг нэмлээлтэй. Тэгээ сонгон саримс хоёр амттай. Дээрээс нь цагаан мөг нь төжигтэй амттай. Тэгээ шинэ хоньны махтай. За өнөөдөр хоол нэг иймэрхүү. Өдөржингөө өнөөдөр бас 50 гаруй километр давхлаа, сайн давхлаа. Тэгээ сайхан ирээд бууцсан одоо хоол игээд. Тэгээ шөнө гол дээр хулган тавьж загасчлах төлөвлөгөөтэй. Энэ шаргын гол бол бас загастай гэж юм. Тэгээд хулган тавьж загасчлаа гэж юм. Баатраах загастай гэсэн юм чинь загас хоёр төлөвлөх тий. Тэгж бодоод байж. Ар халах явж авгаадаа цагаан мөгний шүл уулах гэсэн гэж хятадын баячууд мөрөддөг гэсэн. Ар халахад очиж авгаадаа цагаан мөгний шүл. Хятадын баячуудаа би уужинда аваач амч чаддаггүй юм. Ар халахын ангаагаас бодохоо дуужина. За миний бол болчихсон. Ингээд бла